дээр хамтдаа өнөөдөр хуваалцах бурхны үг мэн хужин гэрээ номны 1-р Самуэл номны 17-р бүлэг 45-аас 47-р эшлэл азаад бидний хамгийн сайн мэддэг эшлэл байгаа. Алтартай хоёр баатар байгаа энэ төр. За тэгээ бүгдээр хамтдаа 1-р Самуэл 17-р бүлэг 45-аас 47-р эшлэлийг за би эндээс уншъя. Давид Филист хүнд чи илт бамбэ жад байрж над руу ирж байгаа бол харин би чиний доромжилсан Израилийн бүх цэргийн бурхан Түмэн цэргийн эзний нэрээр чам руу ирж байна. Өнөөдөр эзэн чамайг миний гарт өгнө. Би чамайг алаад чиний толгойг биеэс чинь таслан авна. Өнөөдөр би Филист цэргүүдийн хүүрийг огторгон шууд хээрийн зэрлэг араатан дүгнэ. Бүх улс Израиль бурхан байна гэдгийг мэдэх болно. Энэ цугласан олонч эзэн элт жад хэрэглэлгүй аварна гэдгийг мэдэх буй за энэ тулаан бол эзнийх бөгөөд эзэн та нарыг бидний гарт өгнө химээ. За энэ үйл явдлыг баруун ергээдэн мэдэн те хин хинтэй дайцчих. За тэгэхээр өнөөдөр үгээр өнөөдөр 1-р Самуэл 17-р бүлэг 45-аас 47-р эшлэгийг үнслээд Яве бурханд итгэл гэсэн сэдвэр өнөөдөр үг хуваалцах хүсэж байна. За тэгэхээр энэ дэлхий дээр бид нар энэ дэлхий дээр хүн болгон амьдрахтаа янз бүрийн одоо асуудлууд хүн бүрийн амьдрал янз бүрийн асуудлууд айртын ирдэг шүү дээ. Асуудалгүй амьдрал гэж байхгүй жижигч бай, томч бай тий. Үгээр дааж давшгүй мэд тэр зүйлийг мэдрэх тийм асуудлууд бидний амьдралд ирдэг байгаа. Тэгэхээр бороо орсны дараа яа гэвэл нар гардаг шүү дээ. Нар гарахаар яа гэвэл гоцтгал гой сэргээд ирдэг шүү дээ тийм ээ. Тэгээд бас зүгээр шин өнгөрсний дараа яадаг вэ? Үүр сайдаг, үүр сайхаар нэг л гоё мэдрэмжтэй өглөөний тэр үүр сайж байгаа тэр байдлыг харахтаа бас гоё мэдрэмж төрдөг шүү дээ. Яг үүнтэй адилхан бидний амьдралч гэсэн асуудлууд жижигч бай, томч бай, янз бүрийн асуудлууд айртын ирнэ. Харин энэ асуудлууд бидний хажууд өнгөрөө явчих юм бол яах вэ? Нар гарах нь байна тий. Яах вэ? Үүр сайх нь байна тий. Яг энэ мэдрэмжийг төрүүлэх сайхан бурхны тэр ерөөлж бидний амьдралд бэлтгэгдсэн байгаа гэдэг та бүхэн бас итгэж амьдарч байгаа гэдэгт итгэж байна. Тэгэхээр Библийн өгүүлж буй маш олон Библиэд маш олон яринуудыг өгүүлдэг юм байна. Маш олон түүхүүд энэ дэр гардаг байгаа. Эндээс хамгийн их бас бидний зүр сэтгэлийг маш их хөдөлгөж, маш их одоо тийм урам зориг, эрч хүчийг өгсөн сургамжууд дундаас бицэн хүү Давид хаан Голиатыг ялсан энэ түүх байдаг шүү дээ. Энэ яриа байдаг байгаа. Тэгэхээр өнөөдрийн үгээр дамжуулан бидэнд үгээр өгөх сүнслэг сургамжийг бүгдээр хамтдаа судлаад үзцгээе. Тэгэхээр эхлээ бүгдээр Голиатын талаар харъя л да. Филистийн жанжин Голиат гэж авах хүн ямар хүн болоод яхаар Израильчүүдийг айлгаж сүрдүүлээд Израильчүүд ягаад түүний өмнөрөө өвдөж сүгдэж жижигчтэй айцтай байгаа юм болоо. Тэгэхээр Израилийг байнга зовоодаг, улсын нэг юу гэхээр филистчүүд байсан байгаа. Филистчүүд юу гэхээр филистчүүд урт удаан хугацааны туршид Израильд үнээр маш их хэмжээний хохирол, зовлон, бэрхшээлийг учруулж байсан байгаа. Тэгэд тухайн үед филистчүүд нь төмөр металл зүйлээр маш их зүйлийг урлаж бүтээдэг тийм үндэстэн байсан байгаа. Тэгвэл тийм учраас тэд нэр юу гэхээр тодорхой хэмжээгээр тухайн дайн тулаан хийхтэй ч гэсэн тэдний хийсэн тэр одоо жад сэлэм хуйг дуулах тэр гой гой зүйлүүдийг гой гой яах вэ? Ямар ч юм тэр өөрсдөө хамгаалах тэр зүйлүүдийг ингээд бат хийж чаддаг байсан байна. Тэвгээрээ маш их тийм одоо юу гэмдээ биеэ тоосон бид нэр ялах боломжтой бидний хамгаалах зүйл ч гэсэн бидэнд бай. Бид нар тулалтаанд оролцох тэр зэвсэгч бидэнд бай гэсэн тэр бардам зэрс тэгэхээр одоо маш их тэр тулааныг хийдэг байсан байгаа. Тэгээд Израильчүүдийн өмнө яасан бэ? Израильчүүдийн өмнө ямар цэргүүд төрөөд ирсэн гэсэн маш их хуйгдуулаг өмсөн жад сэлмэр зүүрэн цэргүүд байсан байна. Тэрнээс гадна тэр цэргүүдийн өмнө зогсож байсан тэр нэгэн Израильчүүдийг маш ихээр айлгаж сүрдүүлж Израильчүүдийг маш их одоо чичрэлт, айц чичрэлт авчирж байсан байна. Тэгвэл тэр хин юм болоо? За, Голиат гэдэг нэг юм байна. Тэр Голиат нь юу вэ гэхээр Саул хааны үед өгөхөр филистчүүдтэй дайтах тийм дайн бай, дайн бас тэр дайны үед юу гэхээр тэр филистчүүдийг төлөөсөн тэр жанжин нь Голиат гэдэг хүн байсан ба тэрээр юугээр юу лээ 6 тохой 3 метр урт тийм аварга биеттэй нэг юм байсан ба аварга биеттэй тийм байсан бага
Илбрэл бид төр хийдэлээ. За тэгэхээр яах нэ? Манай илбрэл дээр дахиад нэг илбрэл нэ. Урттай. Тийм урт байсан байна гэсэн үг байгаа. Ингээд хараач баг давхар тийм ээ. За тэгээ тийм аврах биштэй нэгэн израилчуудын өмнө гарч ирээд израилчуудыг дормжилсан байгаа. Израилчууд та нар биднийг ялах боломжгүй. Та нар энэ төр шүтэж итгээд найдад идэг бурхан ч гэсэн намайг ялах боломжгүй. Тэ? Бөө муугаар эхэлжсэн байгаа. Тэгээ засвар голиатын өмсөн дээр хуцас хүртэл мэл маш сүрлэг байсан байгаа. Хуйг дуулгана. Ячаад аврах биттэй учраас тий том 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 одоо хуйг дуулгаж сэлмэн хүртэл ямар том байсан болоо тийм ээ? Жадны хүртэл ямар урт байсан болоо. Тэгээд үнээр израилчуудыг яаж бүрийн үгээр израилчууд болон израилийн бурхан Яаи бурхныг хараад цөхөж байсан байгаа. Та нар ялах боломжгүй. Ян зүрийн байдлаар бидний давхархаж доогдлож байсан байгаа. Тэгээ Израилийн айрам руу бас тэр авраг битний амнаас гарч байгаа үг тэр хэлж байгаа дуу хоолойг хүртэл мэдээж магадгүй маш чанга энэ майкнаас илүү чанга байсан байх. Тийм ээ? Айлгаж сүрдэм зүрхэнд ормоор зүрхийг чичрүүлмээр тэр үед Израильчууд гарч чадахгүй хөдөлж чадахгүй айж чирж байсан байгаа. Тэгээ яг энэ үед яасан байхэр Голиаттай үнэхээр яг тулалдах нэгэн нэгч байхгүй байсан байгаа тэр сэргүүд. Тэгэхээр үүн таадал юугаар Голиаттай адил ингээд давж гарахд хэцүү асуудал бидний амьдралд ирэх үед байдаг шүү дээ тийм ээ. Эхлээд бидний зурсгал айцыг авчирдаг. Яах вэ? Айц бид нар тодорхой хэмжээгээр зурсгалтай айц бидний зурсгалтай айц бий болдог байгаа. Айц нь бидэнд тийм тэмцэлдэж чадхааргүй тэр цөхрөл донд бидний унгааж орхидог байгаа. Аа одоо чи чадахгүй шүү дээ. Одоо ингээд л өнгөрсөн. Зүгэрл унаад орхи. Ингээл унгаагаад орчихдаг байгаа. Харин айсан бидний зүрстгэлд орж ирээд дайдаж чадалгүйгээр бидний зүрстгэлийг яллагдсан мэд тэр байдал биднийг оруулж орхидаг байгаа. Йов номд дээр үгсэн бөхөр 3:25-д миний имээдэг зүйл над дээр ирж миний айдаг зүйл надад оногддог гэж хэлсэн байгаа. Тэгэхээр бид нар Голиаттай айдаг том асуудалтай тулрах үедээ хамгийн эхлээд бид нар яваад ялан гарах тэр зүйлийг бид нар бодох хэрэгтэй юм байна. Тэр үгээр энэ бид нар юу ялан гарах хэрэгтэйгээр бид нар хэлээд тэр айдсан. Бидний зурцгэлд өгч байгаа тэр айдас. Тэр бидний зурцгэлд өгч байгаа тэр золон шаналлыг бид нар ялан гарах нь хамгийн чухал байгаа. Бидэнд ордын ирсэн энэ Голиат юу юм болоо? Магадгүй өвчин зовлонгийн Голиат бидний амьдралд ирэх боломжтой. Магадгүй гэр бүлд асуудлуудыг үүсгэж байгаа тэр Голиат ч гэсэн ирэх боломжтой. Бусадтай харилцаанд би бидээ шарах үүгх ч юм уу те. Иймэрхүү асуудлыг би ба хүн төрөлхтний хоорондын харилцаанд үүсгэж байгаа Голиат шиг ийм асуудлууд бидний амьдралд ойртон ирдэг байгаа. Тэгэхээр ийм Голиатад ойртон ирэх үед бид нар яг хэр зүр сэтгэлээ хамгаалж Кристийн нэрээр айцаа хөөн зайлуулж сурах хэрэгтэй юм аа. Христ энэ дэлхий дээр яхаж ирсэн бэ? Бидний зурцгийн залуун шантал, бидний амьдралын тэр гэм нүгэл, бидний дээр цан ухаас өр арахгүй байсан бидний тэр хов заяа, бидний айдас ич хөрийг бүгдийг яасан бэ цагалмай тэр цовдод нас бараа дахин амьлаад тэр ялсан учраас тэр ялалтын амьдралыг бидэнд өгсөн учраас бид тэр Христийн нэрээ энэ бүх зүйлүүдийг цайлуулах боломжтой юм аа. Тэгэхээр бурхан бол ёхөр бидний айлгаж байгаа ямар ч дайснаас агуу нэгэн гэдгийг бид тэр толгоондоо зүрх сэтгэлдээ оруулах хэрэгтэй. Надад үнээр гарт авч туулшгүй ин голиотчиг ийм том асуудал тулгарсан байгаа бол өмнөөс илүү агуу нэгэн намайг аварсан шүү дээ. Намайг сонгосон шүү дээ. Энэ зүйл та бүхэн итгээсэй хэмээн хүсэж байна. Тэд төл номон дээр 7:21 дэргэд чи тэднээс бүүвэ. Учир та нарын бурхан эзэн агуу их аимшигт бурхан та нарын дүн байна гэж хэлсэн байна. Тэгэхээр бидний бурхан бол биднийг ороо зовоож байгаа тэр ямарч асуудлыг ялан гарах тэр хүч чадлыг өгч чадах. Цорын ганц нэгэн юм ба. Өөр хин нэгний өгч чадах зүйл биш. Зөвхөн эндлхи ертөнцөд бүтээсэн төмөн зэргийн эзэн цанжин бурхан. Биднийг сонгосон тэр бурхан л ганц энэ хүч чадал байгаа юм аа. Тийм учраас асуудлын өмнө бүвэ, бүүччэр. Ямагт эзэнд найдараа хэмээ хүсэж байна. Дуулал нам дээр үгсэн бэ гэхээр эзэн миний талд би айхгүй хүн надад юу хий чадах вэ гэж юм. Ихэнхдээ энэ хүнтэй харилцах харилцаанаас маш олон асуудлууд бий болдог шүү дээ тийм ээ. Амьдрал яг тэр асуудлуудыг бидний амьдралд өгдөг. Гэхдээ бид нар юу вэ гэхээр бид нар айж чирэх суух нь
бидний хийх ёстой зүйл биш, харин үгээр энэ зүйлийн ард байгаа бурхныг хараад амьдрах нь хамгийн чухал юм аа гэж хэлж байна. Хэлж байна. Ром 8:28 дээр юу гэхээр бурхныг хайрладаг, түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүс тохиолдог бүхий л зүйл эцэстээ тэдний сайн сайхны төлөө байдаг гэдгийг бид мэднэ гэж хэлсэн байна. Тэгэхээр бид бүгдээрээ ямагт өөдрөв тий үргэлж талархдаг энэ итгэлээр амьдрах юм бол бурхны ерөөл гайхамш хамтдаа ирэх боломжтой юм аа. Бурхан үнгээрс үлээ баян гамнаас сөргөөр ярддаг тий өөдрөг зүйл нэг ч ярддаггүй ерөөсө талархал гэж байхгүй дандаа гомдлоо. Энэ хүнтэй бурхан хамт ажиллах хийх боломжгүй. Харин бурхан ямар хүнтэй ажиллах гэдэг вэ гэхээр ямар ч үед эцнийг хардаг, ямар ч үед өөдрөг үзлийг тээдэг, ямар ч үед талархаж чаддаг юм үнтэй бурхан ажиллах хийдэг байна. Тэгэд үнэхээр та бүхэн дээр Голиат шиг ийм зүйл та бүхний амьдад ирлээ ч гэсэн ичнээхээр та бүхний санаа зомлол та бүхний амьдрал санаа зомлолыг авчирч өглөө ч гэсэн бүү хайгаарэ бас бүү санаа зовоорэ хэмээн хүсэж байна. Цагал маанаас бат зураад итгэлээрээ урагшлаад гараасаа хэмээн хүсэж байна. Голиатыг асуудуулах юм бол хэдүүл яах нь гიშгэд хаяад гарах нь шүү дээ тийм ээ. Эзэнт найдад эснийг хараад тэгвэл итгэлийн хүн Давид гэдэг Давид ямар хүн байсан юм болоо? Давид яагаад энэ дээр ямар одоо зүйлийг бидэнд харуулж байна вэ гэдэг харъя. Тухайн үед Давид нь цэрэгт явж чадах, цэрэгт явах тэр насанд хүрээгүй бяцхан хүү байсан байна. Хөвгүн. Түүний эцэг Исэгийн үгээр 8 хүү хүүтэй байсан, 8 хүүтэй. 8 хүүгийн хамгийн бага хүн нь Давид байсан байна. Тэгээд Давидын дээд талын, яг дээд талын 3 ах нь ясан гэдэг тухайн үед цэрэгт явсан байна. Тэгээд цэрэгт явсан. Тэгээд Давид үхээр яасан бэхээр аавынхаа зарлагаар ах нартаа нөгөө хоол авчиж өгөхдөө цэгийн хооронд байгаа тэр ах нартаа идэх зүйл өгөхөөр явж байгаад яг Голиатын дээр хашгирч тэ бурхныг үнэхээр дормжилж байгаа израилчуудын зурцтгэлийг чичрүүлж айлгаж байгаа израилчуудад айцэг өгч байгаа тэр зүйлийг сонссон байна. Тэгээд үхээр Голиатын хилж байгаа үгэнд израилийн зэргүүд айччирж байсныг хараад Давид яасан бэхээр харин Давидд ямар ч айдас байгаагүй. Харин ч гэсэн бэсэргээрээ Саул дээр очиод юу лээ? Би энэ Голиаттай тулалтыг надад намайг ийшээ явуулж өгөөч гэж хэлдэг шүү дээ. Тэгээд Саул хаан өөрийнхөө хувийг дуулга юу гэсэн чинь ямар ч таарах боломжгүй тэр жоохон хүү учраас тийм ээ. Тэгсэн ч Давид ясан бэгээ төрийг авахгүйгээр ясан би өөрийнхөө өмсөж ийсэн хончны хувцас хонь хайруулдаг байсан шүү дээ Давид тийм ээ. Тэр хувцастайгаа түүн бас юу ээсэн бэлээ? Дүүхүр. Дүүхүрээ тэгээ бас голоос хідэн чулуу авсан бэлээ? 5 чулуу аваад ядв гэ. Түүгээрээ тулалтнаа гэж хэлжсэн баа шүү дээ. Инээдтэй биш нөө. Алид хариуг нь мэдчихэж байгаа болохоор тий. Тэгээд юу гэхээр энэ үед тэгээд Давид үнэхээр яг Давид Саул дээр очиад үнэхээр Голиаттай би тулалт болно. Эднэр энэ Голиат яаж ийна миний ар Израилийн ар түмнийг миний итгэдэг бурхныг ямар муухаар дормжилж байна хэвээ уур нь хүрсэн ингээд баралцтай гал мэт асцсан тололтна гэсэн тий дүүхүрэ барьсан чулуугаа барьсан нөгөө ханчны ханчин бүгийн хувцстайгаа тэр чигээрэ гарсан байгаа. Тэгэд үнэхээр Голиата дайтан гэдгээ Саулд хэлсэн байгаа. Тэгээд Давидтай адил үнэхээр хүчтэй зоригтой зүрстэглийг та бүхэн тэйгээсээ хэмээ хүсэж байна. Ямар ч зовлон бэрхшээл бидний амьдралд айц шиг өглөөч харин бид нар түүнийг Давидтай адил тэр зүрстэглэр ялан гараасаа химээ хүсэж юмраа. Одоо бидний амьдралд гэсэн хүн төрөлхтний амьдрал гэж байгаа корона магадгүй баг баг жоохон айц шиг үүсэж байгаа шүү дээ. Тэнд тэдэн хүн энд тэдэн хүн өдөрт 600 700 бараг 1000 гарах нэ одоо яана барал бүр зэн тахал өвчин үнэхээр одоо бүх хүнд хүрэх нэ гэсэн янз бүрийн айц хүн болгонд бас тусаж байгаа ч гэдэг баг ерөөсө маск авахгүй маск л одоо бидний хувьд ерөөсө вакцины вакцины одоохондоогаараа яг ингэ хүний гар дээр хүрээгүй байгаа учраас маскнаас өөр хамгаалаг зүйл алгаа гэдэг маш олон хүмүүс ингээд айц тунд байгаа шүү дээ. Харин бидний бурхан бидний хизээж орхихгүй бидний хаяхгүй бидрас ингээд эсний хамгаалалт дотор байгаа гэдэгт итгэе та бүхэн үнгээрээ Давидтай адил тэр хүчтэйгээ үнгээрээ гин зүйлийг бас үнгээр ялсан амьдралаар амьдраасаа химээ хүсэж байна. Тэгэд үнгээр бурхны
Бурхан юу гэхээр одоо хизээд өөдрөг хүнээр дамжуулан ажиллаа хийдэг байгаа. Израилийн ард түмний та бүхэн мэдэн шүү дээ. Израилийн ард түмэн Египтээс гараг Канаан нутг руу орхин яг өмнөхөн юу гэхээр хэлээд Канаан нутг руу туршуулаад явуулдаг шүү дээ. 12 туршуулыг явуулдаг. Тэр газар нутгад очиод юу ямар хөө байна? Бид нэр орох боломжтой юу? Бид нэр ялах боломжтой юу? Тэр нөхцөл байдал бүх зүйлийг танилцуулахаар туршуулыг явуулдаг аа шүү дээ. Тэгээд тэд нэр яасан бэгэ туршуул явахдаа тэр 12 туршуулын 12 туршуулын 10 ямар мэдээд ярьдаг лээ? Сөрөг мэдээд ярьдаг шүү дээ. Харин 2 нь тэр олон хүмүүс аж тэр олон 2 нь яасан бэ? Эер мэдээлэлд ярьдаг байга. За тэгээд тэр газар тэр 10 сөрөг мэдээллийг авчирсан хүмүүс юу гэж ярьдаг вэ? Тэр газар бидний залгих газар байна. Тэр газарт байгаа хүмүүс үнэхээр бүгд аврах биштэй. Бид нар бол хажууд нь ерөөсөө л юу вэ? Царцаа бидний хоол. Ингээ хэлсэн чинь нөгөө Израилийн ард түмэн боо юм болсон. Одоо яана бид нар тэдний хоол юм бэ штэ бид тэд нар юм аврах биштэй юм бэ шүү дээ одоо яана тэд нар бид нар залгих юм бэ штэ бүгд маш тийм сөрөг бодлоодар сөрөг мэдээллүүдээр өөрсдийн зөрсгөл оюун бодолтой айдсыг авчирч хэрсэн байна. Харин хоёр туршуул яасан бэхээр эрг мэдээлэлтэй ирдэг гэдэг шүү дээ. Эрг мэдээлэлтэй ирэхдээ юу гэхээр Йошо болон Калиб хоёр байгаа. Алдартай хоёр нэр тийм ээ. Йошо болон Калиб. Калиб нь итгэлээр ингэж хэлсэн байна. Тэр газрын ард түмнээс айх хэрэггүй. Юу гэхээр тэд бол бидний хоол гэж хэлдэг байгаа эсрэгээр. Тэгэд тэдний хамгаалагч нь тэднээс явсан ба харин Яавэ бурхан бидэнтэй хамт байгаа учраас биднэрт айх зүйл байхгүй гэж хэлдэг байна. Библиэлд үгсэн бүхээр энэ дээр толгон намдар ингэж хэлсэн мэлдэ. Хэрв эзэн бидний таалбал тэр бидний тэр нутагт аваачиж тэр хүсүү зүгийн балаар бэлгсэн нутгийг бидэнд өгөх болно. Зөвхөн эсний эсрэг бүү тэрсэл. Тэр нутгийн ард олноос бүү вэ. Учир нь тэд бидний олз болох болно. Тэдний хамгаалалт нь тэднээс зайлуулагдсан бөгөөд эзэн бидэнтэй хамт байна. Тэднээс бүү айх тун гэж хэлсэн ба. Энэ үгийг сонсоод бүр те уран зориг авна штэ тийм. Өө тэд нар бидний олц юм байна штэ. Өө эзэн бидний гарт тэр газар нутгийг бидэнд өгсөн байна штэ. Тэр ямар гоё баяр хөөрт эзэн найдсан тэр эрч хүчийг тэгээд тэр газар очиод ялалтыг авах боломжтой байгаа шүү дээ. Гэхдээ яасан бэ тэд нар? Сөрөг ярьсан тэр 10 хүн маш олон. Тэр 10 тооны 10 хүний сөрөг яриа сонсоод бүгд зовлон шаналал айдас дунд автаж унсан байна. Тэгэхээр юу гэхээр бид нар ямар ч заалманаас бат зуураад бат зоригтой ихлэе тэгээд амлсан газар болох Канаан нутг руу шилэн урагшлах хэрэгтэй юм аа. Эсний бэлсэн дээр ерөөлийн газар руу, ерөөлийн амьдрал руу бид нар эзэнт найдаад итгээд явах хэрэгтэй юм аа. Бурхан нээ ажил нүгээр итгэлээр дамжуулан өөртний итгэдэг тэр итгэлээр дамжуулан эцэн ажиллаа хийдэг байгаа. Ямар ч асуудал тулгарсан ч бай тэр асуудалтайгаа зурлаад байлгүйгээр Бурхныг хараад Бурханд найдараа хэмээн хүсэж байна. Тэгэхээр Бурхны харж Бурхны хүчит тэр тусламжинд найдах юм бол эзний агуу тэр гайхалтай гайхамшиг ирвэл бидний амьдралд бууж ирэх болно. Эзний өмнө инэрл юу вэ? Бороо мэт бууж ирнэ. Төрөө бид нар дулсан тийм ээ. Дулаагүй л үү? Тэр итгэл гэж юу юм бэ? Одоогийн байгаа энэ зүйлээ бид нар даван гарч ажиллаж Бурхны тэр нэгүүлслийг олж харах тэр зүйл. Энэ зүйлээс илүү цаана оршиж байгаа Бурхан энэ зүйлийг давсан тэр Бурхан итгэх итгэл юм аа. Юу гэхээр Еврэ 11:1 дээр итгэл бол бидний найддаг зүйлсийн бодит байдал харагдахгүй зүйлсийн баталгаа мөн гэж хэлсэн байна. Тэгэхээр жинхэнэ итгэлийн хүн бол тэр Голиатыг даван гарсан Бурхныг харж чаддаг байх хэрэгтэй байгаа. Тэгэхээр бид нар асуудлыг юу гэхээр бид нар асуудлыг давж ажиллаа хийдэг Бурхны тэр гарыг харж чаддаг байх нь хамгийн чухал байна. Дүгээр итгэлийн амьдралын гол суурь итгэл бол итгэлийн амьдралын гол суурь байгаа шүү дээ. Тэгэхээр эснийг харвал тэнд итгэрэл байна, бас уучлал байдаг, гайхамшиг байдаг, нэгүүлсэл байдаг, асуудыг шийдвэрлэх нууц нь тэнд байдаг байна. Тиймээс бид нүднийхөө өмнө харагдаж байгаа тэр цөхрөлийг хар санаа зовних биш, харин үгээр эснийг харж тэр итгэлээр ялсан тэр амьдралаар амьдрсан та бүхэн байгаас хэмээ эсний нэрээр ёрож байна. За, Давид ялалтыг байгуулсан уу? Голиаттай байлдаа ялалт байгуулсан уу? Ялсан шүү дээ, тийм ээ, илэрлээ.
За тэгэхээр Давид тулаанд гарахтаа хуйг дулаа өмсөж гарсан уу? Үгүй. Тийм ээ. Өмсөж гараагүй. Тэрээр хончин шиг хончныхаа дээр зүгээр л өмсчихсэн дэр хувцас өмсөв. Дүүгээр саваа гартаа атгаад голын ирэг дээр очиад таван чулуу аваад ясан бэ. Юу юунаас илүү хамгийн чухал зүйл нэгээр түмэн цэргийн эзэн Яавэ бурханд найдаж тэрээр гарсан байгаа. Тэрээр тэр дүүхөр болон тэр чулуундаа найдаж гарсан уу? Тэрнээс илүү зэвсэгтэй, хүчтэй, хувийг дуулахтай, жадтай хүн өмнө нь байх чинь тийм ээ? Харин тэрээр ясан бэ? Бурханд найдаж гарсан байгаа. Голиатын зэвсэг нь түүний эр зориг сэлэм жаданд байсан бол харин Давидын зэвсэг нь зөвхөн түмэн цэргийн эзэн Яавэ бурханд найдсан итгэл байсан байна. Лук номны 8 дахь бүлэгийг харах юм бол 12 жилийн турш сус алддаг өвчнөр үжилсэн байсан нэг эмэгтэй гардаг шүү дээ. Тэр эмэгтэй юу гэхээр идгэх найдлагыг тэн Есүс өнгөрөн яваа Есүсийн хувцсанд хүрдэг байна. Тэгээ тэр эмэгтэй би энэ хүний хувцсанд хүрэх юм бол яг идгэрэх болно. Тэр мөчөд эдгэрэх болно гэсэн. Тэр итгэлийг хэлсэн байгаа. Тэрээр ясан бүр тэр итгэлээрээ эсний хувцсанд хүрэхэд ясан блэ? Цус ойцоо байлж итгэрлийг авдаг байгаа шүү дээ. Тэрээр тэр үед маш олон хүмүүс тэр газар байсан баа. Магадгүй тэрээр цус алдаг өвчтэй байсан учраас хүмүүсийн дундуур явх нь бас аюултай байсан байгаа. Гэсэн ч тэрээр Есүсийн хувцсанд би хүрэхэл юм бол би итгэрнэ гэсэн. Тэр итгэл найдар байсан учраас тэр итгэлээ тэгээд Есүсийн хувцсанд зүрх гарган хүрдэг байгаа шүү дээ. Тэгээд түүний хувцсанд хин нэгэндээ итгэлтэй түүний хувцсанд хүрсэн тэр байдлыг мэдээд Есүс асуудаг шүү дээ. Хин миний хувцсанд гараа хүргэсэн бэ? Тэгээд тэр эмэгтэй урагшаа гарч ирээд хэлмэгц арай Есүс ингэж хэлдэг. Итгэлч чамайг итгээлээ гэж бидний итгэлийн амьдрал, бидний Христэд итгэх амьдралын хамгийн чухал суурь юу гэхээр энэ дэлхий дээр тулгарч байгаа янз бүрийн асуудлуудаа ялан дийлж гарах хүнд хязгаар бэрхшээлтэй биднийг айдаст оруулж байгаа тэр зүйлээ ялан гарах хамгийн чухал суурь маань юугээр Бурханд итгэх гэдэг нь яваа Бурханд итгэх итгэл юм байна. Итгэл юм бол бид нар даван гарах боломжтой, ялах боломжтой. Итгэл нь Бурхны хүч чадлын гол зам байгаа. Давид амь насаараа дэнцэн тавьж, тийм ээ? Магадгүй Давид тэр үед жаахан хөвгөн байсан бол магадгүй амраатай өндөр намраа цэцүү байсан ч гэж магадгүй. Тэгвэл тэр 3 метр хүний хайжууд ямар харагдах вэ? Тэ мэ? Бид нар нөгөө жижигхэн нохоонод дээр чижиг гүлэг байж тээ. Тэр гүлэг шиг л харагдах байсан баг, тийм ээ? Жижигхэн юм нэг хармааны гүлэг үз тэгж л харагдах байсан баг. Тэр голет. Тэгээ голет үнийг хараад үнгээр хо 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 инээдэг шүү дээ, тийм ээ? Энэ одоо надтай айдах гэж байгаа юм байна та. Ямар ичмэр юм бэ? Израиль дайтуулах гэж ийм гүдэг надад өгөөд тахтай яа гэм бэ? Тийм ээ? Инээд шавлсан байна. Тэгээд Давид үгээр ан насараа дэнчин тавиад үнээр тулаанд орох. Одоо ямар ч цэцэр зэвсэггүй байсан байгаа. Харин ясан эзэн дайдсан итгэлийг тэгээд тэрээр гарсан. Тэгээд тэрээр ясан бэхээр Давид үгээр саваагаараа чулууга шидтэл юу болсон бэ? Чулуу Голиатын духанд пүн очиход яадаг вэ? Шокнд ороод газар ундаг шүү дээ. Яараа бүр өөхөөгөө тийм ээ. Тэгээд ихэр яасан бэ гэхээр Давид сэлэм аваад түүний бурмсан гүцээж хөргдөг шүү дээ. Тэгээд ихэр филистчууд яг тэр байдлыг хараад бүгд нөгөө найдаж байсан тэр нөгөө аврах биетэй Голиат нь яасан бэ? Унаж ярхад өгцөн шүү дээ. Нөгөө филистчууд ч бүгд айц татсан ба зохтож яддаг байна. Тэгээ Израиль ясан бэ? Аах уу? Яалалт ирсэн байгаа. Тэгээ Давидын яалалтанд Бурхан итгэсэн итгэл байсан учраас энэ итгэлийг хараад эзэн ясан бэ? Давидд яалалтыг өгсөн байгаа. Давид юуг аван гарсан бэлээ? Голоос 5 чулуу аваад дүүгүүрээ аваад гардаг шүү дээ. Тэгэхээр бидэнд ямар ч Голиат ирлээч гэсэн бид үгийн энэ Бурхны үг болох Ариун Библ энэ бурхны үгийг болсон энэ чулууг аваад гарах юм бол бид нар унахгүй харин бид нар ялах боломжтой байгаа. Бид энэ авралын чулуу, ариун сүнсний чулууг аваад, эдгэрлийн чулууг аваад, тэр ерөөлийн чулууг аваад, деважингийн чулууг шидэх үед юу гэхээр гайхан шиг бий болох боломжтой. Ерөөл ойртон ирэх болно.
эсний нэгүсэл бидний амьдрал үнэхээр бууж ирэх болно. Бүх асуудлууд шийдвэрлэгдэх болно. Голиат нуран унах болно. Амен. Тэгэхээр хүчтэй, зоригтой байгаарай хэмээн хүсэж байна. Хизээч битгий айд шантраарай. Хүсэл мөрөөдөл байгаа бол түндэ хүрхийн тулд тэр хүсэл мөрөөдлөө бурханд даатгаад найдаад өгөх юм бол эзэн тэр хүсэл мөрөөдлийг чинь биелүүлж тэр зам руу чамаг таныг биднийг удирдах хөтлөн дагуулах болно. Тийм болохоор тэр хүсэл мөрөөдлөө хүрэх үе хүртэлсэн янз бүрийн асуудлууд бидний амьдралд ирэгч гисэн Давид Голиатыг ялсан тайдал та бүхэн ч гэсэн яг эзний үгийг байран тэр хүнд хэцүү зүйлээ бас ялангараад ингээр эзний алдрыг харуулсан гайхалтай тэр ерөлийн амьдралаар амьдраасаа хэмээн эзний нэрээр ерөөж байна. За, бүгдэр хамтдаа энэ цаг үед эзний нэрээр хамтдаа бүгдээрээ залбирах цаг гаргая тийм ээ. Үгийн цагт бас хараа бүгдэр хамтдаа эзний нэрээр залбирдаг байгаа. Бүтрэмтэй энэ цаг үед эзний өмнөрийн залбиртаа Монгол улсынхаа төлөө, Монгол улсад аврал иргэний төлөө Солонгос төгсөм чуулган буюу үнэхээр яг одоо коронавигийн үед цуглаан ихтгэл хүнд хэцүү үеуд ирж байгаа ч гэсэн эзний гайхалтай ивэлээр бид нар хамтдаа цуглах боломжууд иргэний төлөө бас хувь хүн өөрсдийнхөө бүх асуудлуудыг эзэн дөргөөд энэ цаг үед эзний нэрээ 3 удаа дуудаад хамтдаа бүгдээрээ залбирцгаая. Эзэн минь ээ, эзэн